Та нар Иесусийн шугамар яваа юм уу? Маань тийм гудамар маяг цагаан самсаар зангиа өмсөөд цүнх үүрчээ, тэгээд брюкэн дээр пүүз өмсөөд нэг сонин хувцаслаад явдаг болсон байдгийг. Үгүй шээ. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап пап дуугаад бол. Яана хэзээ ч үнэмшихгүй байж штэ, намайг хаалга цохиод явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Тийм ээ. Поп дуучин тийм үү? Аа, поп дуучин гэдэг юм уу? Тийм, поп дуучин тийм үү? Тина. Аа. За, би ёстой дуулаагүй болж байна. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унаж байсан. Шок. Өвөл хөлчгөр ёстой хасдаггүй сонин машин байлээ. Яана хөөрхий шоконд орчлоо. Үе. Ямар дуу дуулж исэн бэ? Яагаад тэ нөгөө өөр одоо хэлэнгүүт шууд мэднэ дээ, засан дээр ургасан сарнай. Чи гулигны хүүхдэд дуу юу юу? Цасан дээр сарнай ургаад байхдаа яадаг ямар? А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас хүн идэх штэ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харч тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Аа, хаалга онгойлгоод нам цохиод ухаан алдаа. Тэгэж гэмтэхгүй шүү харин. Бүр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг хэрэгтэй бол би зүгээр хаалганы завсраар нэг ганц 2000 цаас шоргуул юм мэдөө. Оо, яг. Явцгаа. Үе би нөгөө Тиана байна. Цасан дээр ургасан сарнай. Бас би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихтай тэгвэл чи намайг танина л даа уулна. Үгүй, онгойлгохгүй. Үгүй, чи би яг жинхэнээсээ Тиана байна. За, чи харин намайг онгойлговол тань шүү энэ хоёр. Чи байрны дарга шүү дээ. Үгүй энэ зурагтын нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчих та. Аа, ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар хамаатай онгойлгохгүй. Чи ямар сонин би Тиана байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би харин Тиана танихгүй байна Тиана. Ийм нэгэн явдал X2 Production. Наадах унтраа да. За гэж. Унтраач наадхаа. Хөөе малаа! Онгойлгоод та мөн авшаа. Чи одоо юу гэдэг юм өмнөөс хөөш? Хэн бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа, энэ харин үзмэрч Тиана юу юу? Та намайг халаатан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би олон тогсоод байгаа юм гөлөг минь заа юу? Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа онгойлгох гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэртэйг яаж мэдэж байгаа юм? Энэ сонин дөрвөн хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тиана тэгээд Зерк Баска. Тэгээ олон тогсоод байгаа ч юм наад хаалгаа онгойл хаалга чи цөм цөх шүү. Яана ингээд онгойлгоогүй нь яг болж ингээ хайжин хаалга ингээд өшиглөө зогсож байдаг одыг ёстой хараагүй байна. Чи юм одоо хэн бэ чи хэн болгоод надад ингэж ярьж байгаа юм? Оо, би харин склад минь чи. Хой хаалгаа онгойлгох өмнөх нь уншиг бацаанаа. Хөгийн бол гүржээ ууш. Яа гэрийдэ ингээд бүр нэлээ мяарцаа юм а өөрөө. Айлын хаалга Одоо юм буцаад чи заяа. Хаалгаа онгойлгох юм уу? Онгойлгохгүй. Шиг чам. Цаг хэд болж байгааг мэдмээр байх юм. За, маргааш уулзъя. Чи. Энэ манай гайгүй ёстой муу хүүхэд юм аа. Энэ ёстой муухай хүүхэд юм. Чи үлээгээч хойш. Чи чи байж чи. Чи 20 минут болно гэсэн 2 цаг боллоо шүү дээ. Кинон зай дуусч байгаа юм чи. Чи их мөрөө залуу юм аа. Аавыгаа мөрөө. Үгүй нэг охин харчихсан юу гэж нүктэр нэг нэ. Хаанаас хаашаа нүүх гэж байгаа гинэ? Хотоос хаусаас хаус. Зүгээр байгаа. За, хэмжээндээ л дайвалзсан шүү аа. Хэдэн өрөөний тавилга юу хаашаа зөөнө гинэ? Юугаар зөөнө гинэ? Аа? Гурван өрөөний тавилга. Хөө юу? Чи бид хоёрын тавилга ерөөсөө энэ шүү дээ. Мань өөрийнхөө өрөөний тавилгыг ав. Энэ яг миний араас орлоо. 20 жилийн өмнө аав нь бас чиний насны зогцоолнаа л гэдэг байлаа. Одоо хар. Зөгцсөн ч юм байхгүй. Бас нэг өөр шиг юм гаргаад ирсэн. Зогцоолнаа. Зогцоолнаа гэж. Тэр миний ороолтыг зөгцсөн. Хар даа. Тал нь хаа байна? Аа. Өглөө босоод зүүгээд талын нэг гэсэн тал нь байдаггүй. За мэ мэ мэ. Одоо яадгийг. Нэг дайрсан чи өөрөө зүүхгүй. Баярлалаа. Баярлалаа. Явнаа хоёлаа. Тэр таксинд очив. Ой. Хамгүй. Зохицуулнаа. Явах уу? Явна явна. Ёстой зэвүү хогнод юм. Байхгүй шүү зугтаашдаг биш. За, суугаа. Микро орноо. Микро орно. За. Би нэр муухай байгаа шүү. Чи хоёрын хоёр хүүхэн улаан цай зугтааж байгаа юм даа. Одоо ч юм тэгээд хүний хүмүүс муудсан үе байна шүү. Одоо хоёулаа нэг айлд очино. Миний хүү айлд ороод ухаантай байдгийн шүү. Аав нэг хүүхэнтэй танилцсан. Ёстой сайн эмэгтэй. Тэгээд хоёулаа ч гэрэлтэй амьдралын өөд явж байгаа шүү дээ. Миний хүү нээрээ нэг охинтой юм гэсэн. Жоох хүүхэд юм. Их жоохон охинтой юм лээ. Аава би дүүтэй болох нь дээ. <laughs> Миний хүү дүүтэй аятайхан ханддаг байх шүү. Сайн эмэгтэйтэй танилцсан. Би баригдаад. Ямар гоё болчихсон юм бэ? Арай дэндүү ганган болчих уу? Ёстой гоё харагдсан минь. Ээж би баригдаад гэж битгий хамаагүй тэгээд бие бариад сандраад байгаарай. За. Хамгийн гол нь тайван байгаарай заа юу. Миний хүү бууж. Бууж бууж. Бууж ээ. Одоо ч. За би чемоданаас авч өгье би. Чемодан дотор бүр доор нь. Ой! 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 Э! Э! Гоё сонсч шүү. Гоё болсон байна. Гоё болсон. Энэ адилтай болчихноо. Миний охин. Тэр хүн маань нэг жоохон хүүтэй юм гэсэн. Жоохон хүүтэй. Тийм жоохон юм билээ. Дүүтэй болох нь дээ би. Миний охин дүүтэй сайн хандаж байгаа. Бид нар эзэнд баярлалаа шүү. За. Ээж ямар өндөр юм бэ? Та сая таксиныхаа хөрөнгө өгөөгүй юм уу? Өгсөн өгсөн. Би яагаад зугтаах гэсэн? Гүймээр санагдсан. Яв. Аль юм бэ? Нэг давхар тосоогүй чи одоо тосоод тахт яа. Зэлтэй нэг шиг. Ядарч байгаа болов уу гэж бодоод л. Тийм. Маяа өрөөнийхөө тавилгыг ав. Муухай хүн тийм. Аяа. Бараг хүн юм бариад яваад байсан биш. Яа яа. Үгүй ингэж ерөөсөө лифтээр явж болох байсан дээ. Одоо надад лифтэнд суух мөнгө алга. Хэзээ лифтэнд мөнгө өгч ирсэн. Олсон тасар. За тийм ээ. Тийш байхгүй. Яаж? Миний айлд ороод амархан үгээр би шүү. Би тэгэл юм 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 үзээгүй юм шиг дайраад байгаа. Ойлгож өөр юм болчих. Энэ зүгээр. Олсон юм аа, олсон. Юуг томроод байгаа. Юм олж болохгүй юу? Энэ зүгээр. Ямар гоё юм тийм бэ? Энэ айл дараа таах үгээр уу гэвэл уугаал, ид гэвэл идээд л яваараа мэдэв. Ойлгож байгаа юм. Аа, үгүй юу? Зүгээр. За, хүн юу зөв? Чи юу зөв зөв? Өшөө байгаагүй. Үгүй байгаагүй. Энэ өдрөөс хойш одоо ийм байхгүй шүү. Энэ юм шүү дээ. Балай балай. Хэл амч байх үү те сайн найз нарын хүчинд л болж байгаа шиг. Таны талаараа хэвтсэн муу сайн юу таны тал ёстой байхгүй шүү, би очророо л явцсан. За юу вэ та наа суц боодог юм цус боодог юм чинь нэг өөр нэг юм зориултын шар шар гэж зориултын юм чинь тавгар хүн тасгуудаар яваад хүрэлцэхгүй байна. Үгүй тэгээд наа чи юу вэ? Яасан миний үсээ болд яасан. Аа наа чи болох юм уу бохир орч чиний үсийг судсыг бонгоод бүжлэвэл юу ч үсэн яадаг. За. Миний барь би юу? Би барих юм уу? За би барья. Өөрөө өөрсдийнхөө судсыг өөрсдөө бомбойлгоё. Бомбойлгоё ухтыг. Наа чи хэзээний шиприз вэ тэр зүү тариа дарвалцаараа шаар минь зүгээр аа. Болохоор бидний гэр дээрлэхээр зүгээр аа. Юу гэсэн? Нэг л мөнгө төгрөггүй болохоор нэг мэд атгаа барай солиод энэ авчлаа зүгээр. За бомбо бомбо бомбо. Яа. Бомбо ухтыг. За энэ би нааднаас чи айд намайг сатааруулаарай. Яа. Хэн бэ? Гэ сатааруултаа та дарвалцтай газараа дарвалцаараа чи зүгээр аа. Юу гэсэн би удаан Яг л гатгалтаар болно шүү. Яс хараа. Байж байгаа чи утсаар яриад юм бэ? Шахалтаа та юу яриад байна уу? Чамцаагч шахаа. Шахалтаа. Чи юу солиороод байгаа юм бэ чи? Гэгээ цаг өдөр ямар нэгэнтэйгээ би шахалцдаг чи. Харах юм аа олж хардаарай шаарна чи. Чамцаа. Чамайг тийжээ. Ер нь хол явахгүй шүү. Борцтой зэв биш ш тэр юм. Чи чинь нэг тэр борц үнэтэй юм битгий авах юм аавгүй шүү дээ. За унтраач хэдэн болно. Чи одоо зурагтаар гарч штэ. Үгүй чи борцтой юм шиг байлга л да. Би борцгүй чи би борцгүй л гэж хэл. Үгүй чи үзэгчид чи бид хоёрыг борцтой цай ууж чадсан, борцгүй цай ууж чадсан гэж өнгөж харахгүй ш. Чи өөр хэрэгтэй дараа ихэд яах ингэж хашгирчаа. Тэр чи үнэтэй үнэгүй нь яриад л зурагтаар ягдахтай ядгийг. За тэг хэн эдийн юм? Ер нь үнэтэй байгаа борц. Зүгээр одоо борцтой л юм шиг байл та. Хасчиж болно үстэй энэ чи хасчиж болох юм байгаа үстэй. Хасчиж болно үстэй миний дөө. Юу хэрэгтэй юм би чи одоо хашгирчаа. За яваасай. Яг бүр энэ нэвтрүүлэг чи олохгүй. За. Үнэхээр гайхалтай цай чансан байгаа шүү миний ханч. Ёстой нэг амт гэж дээд уруулдаа хүргэмгүй дэргэдэх хүндээ нөгөө амсуулангүй гэдэг хайчаа задлаа. Нөгөө нэг манайхан чинь нөгөө шууд нөгөө задалчихдаг шүү дээ. Ёстой. Наа чинь байгаа шүү дээ хайж. За энд байгаа юм байгаа. Яг гоо тэ нөгөө хэрвээ хайч байхгүй бол бас нэг тийм яарсан тохиолдол. За миний хөө Нээрээ уг нэг сайхан хүйтэн юм уу идэх үү? На цайгаа ууч чи. За тэгээ борцтой цайгаа ууч. Тэгээ яг үзэгчид бас гайхаж байж магадгүй. Энэ юу зүүж гисэн юм бол гэж. Энэ яг та тэгээ нөгөө би чинь өөрөө Чи миний медаль биш чи. А? Миний медаль. Тэгээ миний юмыг зүү тоглосоор байгаад минийх гээд бүр өөр юм шиг унтрааж да. Чи юм үзээгүй юм шиг байх юм. Миний медаль. Чи дугаа байж л да. Чи одоо юунд нь хашгирчаа уур. Зурагтаар гарч штэ. Үгүй наа тэр медалууд авахгүй явж би толомч зүүрч. Та нар л ингэж байгаа байхгүй юу? Та нар л ингэж байгаа байхгүй юу? Хүүхдийн медаль зүүрсэн юм чи хүүхд үнэнийг хэлэхгүй яа. Нээрээ. Гэхдээ тэгэл минийх юм шиг байл да. За чи битгий уурлал да яасан ядраатай юм. Хасчиж болно үстэй миний дөө. За эхэлчих юм. Оо би нөгөө хяма тавих болчих. Энэ тэгээд яах вэ? Хүүхдүүд бас медаль зүүх дуртай. Бас яг хүн чинь бас нэг аливаа юмд орох тэмцээн уралдаанд нөгөө 60 совин суралдахад нэгэн төрүүлдэг гэж. Өө хям. За миний хөө. Миний хөө идээрэй. Идээрэй. Тэгээд яах вэ? Тэгээд хүний манайх чинь бас их тийм ажил чи юу айл? Нэр хүүгийн хичээл ном юу болж байна? Муу дандаа хоёроос салахгүй шүү дээ чинь. Чи нэг хэдэн өглөөч. Би өөрөө өглөөл сууж байна. Аа. Үгүй ер нь яах вэ? Ер нь яах вэ? Хүүхэд бол ер нь яах вэ? Тийм үстэй энэ чинь муу авч болно, ном авч болно. Гэхдээ би энэ одоо сүүлийн үеийн ерөнхий боловсролын сургуулийн системд бол нэг өөрчлөлт оруулахыг бод. Яг үнэн. Яагаад хүүхдийг татах юм хийхгүй вэ? Хүүхдийг одоо сургуульдаа орох хичээлээ хийх тийм эрэмцлийг төрүүлж. Гол нь ингэж дүнгээр ялгаж дүгнээд байгаа нь. Тийм манай хүүг ялгаад байгаа. Дэмий юм шиг. Үгүй ер нь хүүхдүүдийг дэмий байхгүй тий. Хүүхд чинь хоёр давхраа сургуульдаа очихоос айгаад юм уу? Сургуульдаа явахаас дургүй зэ. Тэгээ ингээд дүнгээр ялгаварлах ялгаж дүгнэх шаардлага байдаг ч юм уу ч юм ингээд боддог шүү дээ. Манай энэ л ах ярьсан юм чинь тийм шүү дээ бас. Тийм яах вэ? Ер нь бол тэгээд хүний хичээл ном бол өөртөө л холбоотой. Жюснээсээ угаач. Нэг хүү. Өвгөө өнөөрөө нэрээ нэг газар орж хоол идэн шүү. Үгүй яг нь гадуур ресторан ба аятайхан хоолтой газар. Үгүй яах. Хаашаа. Юу ямар гоё юм бэ? Баярлалаа. Би тэр чи 20-наас хойш тийм газар ороогүй биш. Манай Вася чи их гоё ароматтай хүн шүү дээ. Тэгээд намаа нөө олон нийтийн газар театр музейд сугалаа лекц гээл одоо их олон соёл олон нийтийн газар урина. Тэгээд тэр болгон зам нь олддоггүй юм чаас. Вася их ажилтай л да. Манай чинь ингээл нөгөө ажлын 5 өдөр нь бол одоо бараг л шөнө дунд л орж ирнэ дээ. Тэгэл 2 өдөр нь үхсэн юм шиг унтаж байгаа. Хөөрхөн нэг өдөр ажилтай байж байгаа юм шиг. Би боддог байхгүй энэ мүг ингээд би тэдний төлөө явсаар байгаа л нөгөө биегүй болчих гэж айгаад иднэ. Манай хүний нэр их сонин байгаа л да Вася гэдэг. Энэ чинь нөгөө орос хүн их барьж авсан. Тэгээ Вася гэд нэртэй юм байна. Ямар ажиллах яах вэ? Мэдэх нэг нь мэднэ. Тэгээд болцоо ер нь би ч ажил гээд хүнтэй уулздаг юм дөө. Тэгээд ер нь ойр дотны эхнэр хүүхэд нэг дарга зэрэг нь л Вася гэн тий. Тэгээд ер нь бол одоо би энэ гэр бүлийг авч явахын тулд одоо нөгөө Берүү гахай мэт зүтгээ гэдэг. Биш ээ. Нохой мэт. Морь нохой. Нэг олон амьтан бүгд л зүтгэж байгаа тий. Тэгээд ингэж ер нь манай удам бас нэг тийм л дээ. Манай аав. Гэр эхнэрээ ажиллах. Өвөө энэ ер нь нэг тийм удамшлын юм байх шиг байгаа. Тэгээд одоо нэг хамгийн залхуу нь гэвэл би юм уу та. За бараг үнэн дээ. Тийм тий хамгийн өвгөн нэг хүүтэн юм уу. Хүн тэгээд бас нэг өөрийнхөө хооллох унтлагыг таардаг. Манай гэр бүл чинь нэг иймэрхүү тэгээд нэг онцорлохтонтай нэг сайхан Монгол чи энээс явуул. За яг аавхад дуртай юм битгий булаацалдаад гэж. Бага байхдаа энэ тэрэлжийг ингэж хийгээд нүүр лүүгээ өсчүүлээд ингэж тоглодог тэр. Яг тэр. Ястаа нэг хүүхэд нас санагдаж байгаа шүү. Ястаа тийм л байсан юм. Тэгээд нэг өмхөл тийм ээ. Аа, эцэн гэдэг байхгүй. Тэгээд хүү их тоглодог тийм ээ. Ийм байлаа. Тэгээд манай эхнэр бол хоол сайхан хий. За яг вэ намайг магтаж. Хувцас сайхан оён. Их сайхан оён оо одоо. Яг л дээ тэгэл би яах вэ? Эцээ одоо хүний хань гэдэг бол үнэхээр сайхан юм. Би муу ханьдаа баярлж явдгийг. Бид хоёрыг гэж явсаар байгаа л. Тэгэл одоо би юу болж байгаа юм тэ. Одоо ажил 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 дандаа ажил. Тэг яасан ч дуусдаггүй ажил байдаг юм тэр нь. Тэгэл үргэлж ажил гэл. Ерөөсөө шөнийн бороо оногдол толгойгоо чухал. Тэгэл одоо мууг тэмээ мэтэл зүтгэн дээ. Одоо яах вэ? Тэгэл хүн би боддог бас ажил амьдралаа зохицуулж байх хэрэгтэй. Тэг яах вэ? Яг бас яг манай хүн шиг ингэж их ажил гэж гүйх бас ямар байд юм бол доо. Эйгүүл болдог юм байна. Одоо эргээд харахад ингээд Тийм бас тийм ээ. өндөрлөгөөс ингээд харахад одоо эйгүүл болдог юм байна. Хүмүүс За одоо яах вэ миний өгшөө. Тэгээд сайн сайхан амьдарч илээ. Одоо нэ ажил явах цаг болчихлоо. Тэгээ. За одоо ингээ ажилдаа явъя. Болчих юм уу? Уг нь болчихлоо. Уг нь одоо. А за болчих. За за. Тэр зураг хараарай минийхэн. Үе нэр чи сууж юу цай маа уухгүй мó? За яг энэ хүн чинь бас ажлаа хийж байгаа тий. За яг дуусныхан дараа мэргэжил болгон сайхан тийм ээ. За. Аав нь одоо ингээ ажилдаа явж. Аав нь өнөөдөр тий орой уйлаа нөгөө. За. За уг нь ажилдаа. За. Тэгэхдээ ер нь хүн нийгэмшиж амьдрах хэрэгтэй л дээ. Хүн гэдэг маань одоо юу гэсэн үг вэ? Тэр чинь манай хамт олныг л аваад үзсэн. Би одоо ямар ач буянаар энэ хамт олонд орж, энэ хамт олонны бас нэг эд эс ширхэг болж, тийм ээ? Ер нь хүний гол юм нь харьцаа, зан чанар. Бие биенийгээ хүндлэх, нөгөө бие биенийгээ хайрлах гэдэг юм бол одоо өнөөдөр байхгүй болчиход байгаа байхгүй. Ой! Чи одоо яаж чи ой? Чи наа замаар яваа чи. Эвтэйхэн яваач малаа. Чи эвтэйхэн яваач өөрөө. Өөрийг нэгээр яваа. Цалиараа ч юм уу. Би юу ярьж байлаа? Би чи ер нь их ууламж хүн байхгүй юу? Хүн орилвол би дагаад орилж. Ямар сайндаа айлын хүүхэд унах нь. Ой! Наа хүүхэд уначлаа. Йоо, их хөл гарна гайгүй байгаа гээд би ер нь чинь ерөнхийдөө юм ууламж юм. Эц чинь. Ямар юм өнгөрөөч бөө. Үе. Ой, мэд. Яа! Яа яа яа. Яасан бэ мэд? Машин тэр зүгээр. Аа, машины бүмпээс гарна. Өө, эсбэ. Наач одоо том ам харлаа. Ёо ёо. Нэг аваар гарлаа тий. Дайруулчих юм байна л даа. За энэ ч одоо аль дүүрэгт ордог гэлээ? Аа. Чи хаагаа Сүхбаатар. Би чи Сүхбаатар дүүрэгтэй. Сүхбаатар дүүрэг. Энэ бол одоо яг энэ 13 дахь хорооллын төв. Шинэ гүүрний хавцаа тий. Яг төвийнхэн дундуур нь нэг таслагдсан зураас байдаг шүү дээ. Тэр тал дээр яг ингээд хэвтсэн байна нөгөө мөргүүлсэн байна. Яг энэ зураасаар ингээ Баянзүрх шүү дээ. Тэгэхээр чи манай Баянзүрхэд орно гэсэн үг байхгүй. Тийм л дээ. Тэгэхээр энэ 3-ын 2 би энэ одоо Сүхбаатар дүүрэг рүү орсон байна л даа. Үгүй ээ чи өгсөн бэ энэ Баянзүрхэд байгаа юм чи Баянзүрхтэй харьяалагдсан шүү дээ. Тийм л дээ. Тэгэхээр энэ чинь хараа яг энэ яг уул зур нэг энэ хоёр тийшээ салж байгаа байхгүй юу? Ийшээгээ болохоор одоо Баян Маргалдаад яг жоохон чирээд Сүхбаатарт ороочих юм уу? Тийм байхгүй. Дахиад дайруулчих юм байна. Тэгэхээр 3-ын 2-ын анхны тий анх мөргөсөн нь бол Баянзүрх дүүрэгтэй тий. Тэгээ унасан нь бол Сүхбаатар дүүрэгтэй 3-ын 2 би. Наа чи мөргүүлээд бүр ийшээ гулгаад Сүхбаатар руу орсон бол танай дүүрэг хариуцсан шүү дээ. Наа чи өгсөн бэ Баянзүрхэд. Чи аль дүүрэг гэлээ? Чи Баянзүрх. Чи би наа чи манай Сүхбаатар дүүрэгт харьяалаа. Үгүй наа чи Баянзүрхэд бас орчоод байна шүү дээ наа чи. За тий. Тэгээ балаа юм байна. Яг одоо аль энэ зураасаар л хуваагддаг шүү дээ. Ёо ёо. Гайгүй юм юм. Юу гайгүй юу гэж ёо. Уучлаарай миний дүү. Ёо, дайрчих юм байна даа. Одоо яах вэ ах нь ах нь? Одоо яах вэ ах нь? Юу яах вэ гэж ёо юу. Ах нь яах вэ? Ёо, уучлаарай чи гар ургаа. Ёо. За сая төгрөг өгнө дөө. Юу гэж байгаа юм бэ? Ах нь ямар саятан биш шүү дээ чинь. Оо би тэгээд ёо би тэгээд 60 үл тулд дарж байна. За юу яа одоо ингэж хоёулаа хугацаалаад яг гэмтэл орё миний дүү за бас. Мөнгө өгөх юм бол тэр зогсох шаардлага байна уу? Үгүй ер нь гэмтэл орё гэмтэл орё. Тэрэн дээр ч юм уу. За одоо юу миний дүү ах нь энэ хүнийг аваад гэмтэл орё. Ахын ажил дээр ч үлдээж идэхгүй. Тэнд уулзъя. Ах нь балаалаа бүр. Одоо би Баянзүрхэд байна. Ийшээ гараад Сүхбаатар ерөөсөө. Ийшээ гарвал Баянзүрх. Энэ Сүхбаатар дүүрэг талдаа унасан байхгүй юу? Сүхбаатар руу чи орохгүй би Баянзүрхтэй ажиллаа хийж штэ чи юу вэ? Чи ямар сони юм бэ? Энэ 3-ын 2 би энэ ийшээгээ орсон юм чи чи тэгэж ярьж байна. За эхнэр бид хоёр өглөө ярьж байснаараа нэг газар орох. Энэ удаа харин эхнэр маань хаана орох вэ гэдгийг сонгоно. Би боддгийн эхнэрээ дандаа баярлуулах юмсан гэж. Ер нь эмэгтэй улсууд чинь хайрлуулах гэж, энхрийлүүлэх гэж төрсөн улс шүү дээ. Ер нь эр хүн ямар ч цаггүй ажилтай байсан гэсэн эхнэр хүүхэд хоёртоо цаг гаргах гэж ёстой гэж би боддог. Хөөрхөн амьтан дандаа л ингэж ярьж идэв. Гэхдээ үүндээ цаг зав нь болохгүй байгаа юм л даа. Манай энэ хүн чинь шөнийн бор хоногт л толгойгоо цохиулгадаг шүү дээ хөөрхий. Миний маа хачаар мөнгийг бол олно. Сайн олно шүү. Мөнгө бол яах вэ? Мөнгө бол ер нь амьдралын гол биш шүү дээ. Мөнгө бол орж ил байдаг, гарч ил байдаг. А гэхдээ мөнгөтэй хянамгай хандах хэрэгтэй. Тийм шүү. Би бол одоо мөнгийг үрэх тухай ерөөсөө боддоггүй. Үгүй би ямар одоо бар саванд орох биш. Тийм шүү дээ. Ресторанд орох биш. Ёстой тэр талаар ямар ч ойлголтгүй шүү. Цалингаа авлаа, эхнэртээ өглөө. Яг үнэнээ л хэлж байна чи бас. Миний мөн эхнэр чинь л дэлгүүр хоршоо аль байдаг бүх л газраар явна шүү дээ. Тэгээ энэ мөн амьтанд маань ямар бар сав хэсэх цаг байх биш. Нээрээ үнэндээ хамаг цаг нь ажил гэр хоёрын хооронд л дуусчих юм чи. Хаана орох вэ? Харин хааш орох уу? Энэ их аятайхан газар ээ. Тэгвэл ийшээ орох уу? Биш. Хөө хэний чи би бүр бодоод ирсэн. Хойл ийшээ оръё. Энэ гоё газар гэж яриад байсан шүү. Гоё дээ, тийш орох юм уу? Үгүй яах вэ? Манай найзууд энийг их гоё газар гэж яриад байсан. Хоёул тийш оръё. За яах юм бэ? Тэнд байхад чинь энэ орох газар зөндөө. Өөрөө хүнийг сонгох чинь ямар сонин юм бэ чи? Ийш оръё нааш нааш. За чи үгүй чи заавал энэ рүү орох шаардлага байгаа юм уу? Үгүй чи тэнд өөр газрууд байна шүү. Гоё газар олсон уу? За үгүй чи тэнд гоё газар байна миний хөшөө. Хөшөө. Үгүй. Ой, Вася! Үгүй чи өнөөдөр яасан эрт явж байгаа юм бэ? За ор ор. Тэнд суу. Саатан ширээ. Аль би. Хайш. За энэ хүнийг таньдаг юм уу? Би энэ таньдаг юм байна. Сайн таньдаг юм уу? Юу байна Вася? Сайн байна уу та? Юу захиалах уу? Вася бол иддэг өнгөр хүлээ шал идэх үстэй. Та юу авах вэ? Юу? Үхрийн махын стейк. Дараа хэлгүй яах вэ? Жүүс авчих уу? Тэгвэл хоёр жүүс. За, хоёр. Тэгээ болно. Вася яах юм? Нөгөө Батраас 100 татаад эхэлнэ үстэй. Манай хүн уудаггүй. Уудаггүй. Уучлаарай чи. Одоо Чамайг чинь бараг хүчээр архи уулгах гэдэг юм шүү. Бас танд юм уу? Үгүй би хаа нэгт манай байрны хөлөө их харсан юм байна. Би илүү хараагүй юм байна. Вася. Юу вэ? Хайш бүгдийг танд юм уу? Би манай ажлын газар болсон байхгүй. Тэндээс нэг нүцгэн шахуу хүүхэн нааш гэж. Гал байна уу Васяха? Тэр миний төрсөн өдрийг биелэн тооцоо хийсэн баярласан шүү. За Вася минь өнөөдөр хамт найт авах юм байна зү. Энэ жилийн чи үзвэл биш үү? Васяха. Өчигдөр та бид нарыг хүргэж өгнө гэж залуу болсон шүү. Тийм шүү. Өнөөдөр тийхгүй махан хэвчээ. Өнөөдөр миний төрсөн өдөр. Хамгийн түрүүнд шампанскийг буудуулж хэн хамгийн түрүүнд миний уруул дээр үнсэх вэ? За Бадраа. Вася. Тийм ортой юм чинь. А юу вэ Вася? Такси явах уу? Цогоор такси. Ийшээ суу, ийшээ суу. Юу вэ Вася? Өнөөдөр яасан эрт явчих юм? Чи яаж ингэж амьдарч чадж байна? Чи яасан муухай худалч чи? Хүү ёроо чи надад юу гэж ярьдаг билээ? Ичээч чи. Муухай амьтан бэ чи ямар? Вася, чи чирээд яасан муухай балиар ацаг шааштай хөө авч яваа Вася. Үгүй ер нь яах вэ? Ер нь яах вэ? Хүүхэд бол ер нь яах вэ? Тийм үстэй энэ чинь муу авч болно, номц авч болно. Гэхдээ би энэ одоо сүүлийн үеийн ерөнхий боловсролын сургуулийн системд бол нэг өөрчлөлт оруулахыг бод. Яг үнэн. Яагаад хүүхдийг татах юм хийхгүй вэ? Хүүхдийг одоо сургуульдаа орох хичээлээ хийх тийм эрэмцлийг төрүүлж. Гол нь ингэж дүнгээр ялгаж дүгнээд байгаа нь. Тийм манай хүүг ялгаад байгаа. Дэмий юм шиг. Ер нь хүүхдүүдийг дэмий байхгүй тий. Хүүхд чинь хоёр давхраа сургуульдаа очихоос айгаад юм уу? Сургуульдаа явахаас дургүй зэ. Тэгээ ингээд дүнгээр ялгаварлах ялгаж дүгнэх шаардлага байдаг ч юм уу ч юм ингээд боддог шүү дээ. Манай энэ л ах ярьсан юм чинь сэтгэн шүү дээ бас. Тийм яах вэ? Ер нь бол тэгээд хүний хичээл ном бол өөртөө л холбоотой. Жүүснээсээ угаач. Нэг хүү. Өвгөө өнөөрөө нэрээ нэг газар орж хоол идэн шүү. Үгүй яах вэ? Гадуур ресторан ба нэг аятайхан хоолтой газар. Үгүй яах. Хаашаа. Юу ямар гоё юм бэ? Баярлалаа. Тэр чи 20-наас хойш тийм газар ороогүй биш. Манай Вася чи их гоё ярмаатай хүн шүү дээ. Тэгээд намайг нөө олон нийтийн газар театр музейд сугалаа лекц гээд одоо их олон соёл олон нийтийн газар урина. Тэгээд тэр болгон зав нь олддоггүй юм чаас. Вася их ажилтай л да. Манай чинь ингээл нөгөө ажлын 5 өдөр нь бол одоо бараг л шөнө дунд л орж ирнэ дээ. Тэгэл 2 өдөр нь үхсэн юм шиг унтаж байгаа. Хөөрхөн нэг өдөр ажилтай байж байгаа юм шиг. Би боддог байхгүй энэ мүг ингээд би тэдний төлөө явсаар байгаа л нөгөө бийгүү очих гэж айгаад байдгийн. Манай хүний нэр их сонин байгаа зү Вася гэдэг. Энэ чинь нөгөө орос хүн их барьж авсан. Тэгээ Вася гээд нэртэй юм байна. байна. Ажиллах яах вэ? Мэдэх нэг нь мэднэ. Тэгээд болцоо ер нь би ч ажил гээд хүнтэй уулздаг юм дөө. Тэгээд ер нь ойр дотны эхнэр хүүхэд нэг дарга зэрэг нь л Вася гэн тий. Тэгээд ер нь бол одоо би энэ гэр бүлийг авч явахын тулд одоо нөгөө Беру гахай мэт зүтгээ гэдэг биш ээ. Нохой мэт. Морь нохой. Нэг олон амьтан бүгд л зүтгэж байгаа тий. Тэгээд ингэж ер нь манай удам бас нэг тийм л дээ. Манай аав. Гэр эхнэрээ ажиллах. Өвөө энэ ер нь нэг тийм удамшлын юм байх шиг байгаа. Тэгээд одоо нэг хамгийн залхуу нь гэвэл би юм уу та. За бараг үнэн дээ. Тийм тий хамгийн өвг нэг хүүтэн юм уу. Хүн тэгээд бас нэг өөрийнхөө хооллох унтлагыг тааруулдаг. Манай гэр бүл чинь нэг иймэрхүү тэгэл нэг онцорлохтой, нэг сайхан Монгол чи энээс явуул. За яахав аавхад дуртай юм битгий булаацтай би. Бага байхдаа энэ тэрэлжийг ингэж хийгээл нүүр лүүгээ өсчүүлээд ингэж тоглодог тэр. Яг тэр ястаа нэг хүүхэд нас санагдаж байгаа шүү. Ястаа тийм л байсан юм. Тэгээд би хүмүүхэн тийм ээ. Аа, эцэг гэдэг байхгүй. Тэгээд хүү их тоглодог тийм ээ. Ийм байлаа. Тэгээд манай эхнэр бол хоол сайхан хий. За яах вэ намайг магтаж. Хувцас сайхан оёно. Их сайхан оёно одоо. Яг л дээ тэгэл би яах вэ те? Эцээ эцэст одоо хүний хань гэдэг бол үнэхээр сайхан юм. Би муу ханьдаа баярлж явдгийн. Бид хоёрыг гэж явсаар байгаа л. Тэгэл одоо би юу болж байгаа юм тэ. Одоо ажил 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 дандаа ажил. Тэг яасан ч дуусдаггүй ажил байдгийн тэр нь. Тэгэл үргэлж ажил гэл. Ерөөсөө шөнийн бороо хоногт л толгойгоо чухал. Тэгэл одоо мууг тэмээ мэтэл зүтгэн дээ. Одоо яах вэ? Тэгээд хүн би боддог бас ажил амьдралаа зохицуулж байх хэрэгтэй. Тэг яах вэ? Яг бас яг манай хүн шиг ингэж их ажил гэж гүйх бас ямар байд юм бол доо. Бийгүү л болдог юм байна. Одоо эргээд харахад ингээд Тийм бас тийм ээ. Энэ өндөрлөгөөс ингээд л харахад одоо бийгүү л болдог юм байна. Хүмүүс За одоо яах вэ миний өгшөө. Тэгээд сайн сайхан амьдарч илээ. Одоо нэ ажил явах цаг болчихлоо. Тэгээ. За одоо ингээ ажилдаа байв. Болчих юм уу? Уг нь болчихлоо. Уг нь одоо. Одоо За за. Тэр зураг хараарай минийхэн. Үе нэр чи сууж юу сайн уухгүй мó? За яг энэ хүн чинь бас ажлаа хийж байгаа тий. За яг дууссныхан дараа Мэргэжил болгон сайхан тийм ээ. За. Аав нь одоо ингээ ажилдаа явж. Аав нь өнөөдөр тий орой уйлаа нөгөө. За. За уг нь ажилдаа. За. Тэгэхдээ ер нь хүн нийгэмшиж амьдрах хэрэгтэй л дээ. Хүн гэдэг маань одоо юу гэсэн үг вэ гэхээр манай хамт олныг л аваад үзсэн. Би одоо ямар ач буянаар энэ хамт олонд орж энэ хамт олны бас нэг эд эс ширхэг болж тийм ээ. Ер нь хүний гол юм нь харьцаа, зан чанар. Бие биенийгээ хүндлэх, нөгөө бие биенийгээ хайрлах гэдэг юм бол одоо өнөөдөр байхгүй болчиход байгаа байхгүй. Ой! Чи одоо яаж чи ой чи наа замаа харж байгаа чи. Эвтэйхэн яваач малаа. Чи эвтэйхэн яваач өөрөө. Өөрийг нэгэр яв. Салаараа ч юм уу. Би юу ярьж байлаа? Би чи ер нь их ууламж хүн байхгүй юу? Хүн орилвол би дагаад орилж. Ямар сайндаа айлын хүүхэд унах нь. Ой! Наа хүүхэд уначихлаа. Йоо, их хөл гарна гайгүй байгаа гэд би ер нь чи ерөнхийдөө юм уулгамж үү. Эд чи Ямар юм өнгөрөөч бөө. Үе. Үй мэд. Яа! Яа яа яа. Яасан бэ мэд? Машин тэр зүгээр. Аа, машины күмпээ. Төө эсэ. Наач одоо там ам гарлаа. Аа, ёо ёо. Нэг аваар гарлаа тий. Дайруулчих юм байна л да. За энэ ч одоо аль дүүрэгт ордог билээ? Аа. Чи хаага Сүхбаатар. Би ч Сүхбаатар дүүрэгтэй. Сүхбаатар дүүрэг. Энэ бол одоо яг энэ 13 дахь хорооллын төв. Шинэ гүүрний хавцаа тий. Яг төвийнх нь дундуур нь таслагдсан зураас байдаг шүү дээ. Тэр тал дээр яг ингээд хэвтсэн байна нөгөө мөргүүлсэн байна. Яг энэ зураасаар ингээ Баянзүрх шүү дээ. Тэгэхээр чи манай Баянзүрхэд орно гэсэн. Тийм л дээ. Тэгэхээр энэ 3-ын 2 бие энэ одоо Сүхбаатар дүүрэг рүү орсон байна л. Үгүй ээ чи үгсэн бэ энэ Баянзүрхэд байгаа юм чи Баянзүрхтэй харьяалагдсан шүү дээ. Тийм л дээ. Тэгэхээр энэ чинь хараа яг энэ яг уулзвар нэг энэ хоёр тийшээ салж байгаа байхгүй юу? Ийшээгээ болохоор одоо Маргалдаад яг жоохон чирээд Сүхбаатарт ороочих юм уу? Тийм байхгүй. Тийм дахиад хариуцах юм байна. Тэгэхээр 3-ын 2-ын анхны тий анх мөргөсөн нь бол Баянзүрх дүүрэгтэй тий. Тэгээ унасан нь бол Сүхбаатар дүүрэгтэй 3-ын 2 бие. Наа чи мөргүүлээд бүр ийшээ хулгаад Сүхбаатар руу орсон бол танай дүүрэг хариуцсан шүү дээ. Наа чи бүгсэн бэ Баянзүрхэд. Чи аль дүүрэг гэлээ? Чи Баянзүрх. Чи би наа чи манай Сүхбаатар дүүрэгт харьяалаа. Наа чи Баянзүрхэд бас орчоод байна шүү дээ наа чи. За тий. Тэгэхээр болоо юм аа. Яг одоо аль энэ зураасаар л хуваагддаг шүү дээ. Йоо. Гайгүй юм энэ. Юу гайгүй юу гэж ёо. Уучлаарай миний дүү. Ёо, стайрчих юм байл та. Одоо яах вэ ах нь ах нь? Одоо яах вэ ах нь? Юу яах вэ гэж ёо юу. Ах нь яах вэ? Ёо, уучлаарай чи гар ургаа. Ёо. За сая төгрөг өгнө. Юу гэж байгаа юм бэ? Ах нь ямар саятан биш шүү дээ чинь. Оо би тэгээд ёо би тэгээд 60 үл тулд дарж байна. За юу яа одоо ингэж хоёулаа хугацаалаад яг гэмтэл ор юм ийдүү за бас. Мөнгө өгөх юм бол тэр зогсох шаардлага байна уу? Үгүй ер нь гэмтэл ор гэмтэл ор. Тэрэн дээр ч юм ийдүү. За юу юм ийдүү ах нь энэ хүнийг аваад гэмтэл орё. Ахын ажил дээр ч үлдээж идэхгүй. Тэнд уулзъя. Ах нь балаалаа бүр. Одоо би Баянзүрхэд байна. Ийшээ гараад Сүхбаатар ерөөсөө. Ийшээ гарвал Баянзүрх. Энэ Сүхбаатар дүүрэг талдаа унсан байхгүй юу? Сүхбаатар руу чи орохгүй би Баянзүрхтэй ажиллаа хийж штэ чи юу вэ? Чи ямар сонин юм бэ? Энэ 3-ын 2 би энэ ийшээгээ орсон юм чи тэгэж ярьж байна. За эхнэр бид хоёр өглөө ярьж байснаараа нэг газар орох. Энэ удаа харин эхнэр маань хаана орох вэ гэдгийг сонгоно. Би боддгийн эхнэрээ дандаа баярлуулах юмсан гэж. Ер нь эмэгтэй улсууд чинь хайрлуулах гэж, энхрийлүүлэх гэж төрсөн улс шүү дээ. Ер нь эр хүн ямар ч цаггүй ажилтай байсан гэсэн эхнэр хүүхэд хоёртоо цаг гаргах гэж ёстой гэж би боддог. Хөөрхөн амьтан дандаа л ингэж ярьж идэв. Гэхдээ үүндээ цаг зав нь болохгүй байгаа юм л да. Манай энэ хүн чинь шөнийн бор хоногт л толгойгоо цохиулгадаг шүү дээ хөөрхий. Миний маа хачаар мөнгийг бол олно. Сайн олон шүү. Мөнгө бол яах вэ? Мөнгө бол ер нь амьдралын гол биш шүү дээ. Мөнгө бол орж л байдаг, гарч л байдаг. А гэхдээ мөнгөтэй хянамгай хандах хэрэгтэй. Тийм шүү. Би бол одоо мөнгийг үрэх тухай ерөөсөө боддоггүй. Үгүй би ямар одоо бар саванд орох биш. Тийм шүү дээ. Ресторанд орох биш. Ёстой тэр талаар ямар ч ойлголтгүй шүү. Цалингаа авлаа эхнэртээ өглөө. Яг үнэнээ л хэлж байна чи бас. Миний мөн эхнэр чинь л дэлгүүр хоршоо аль л байдаг бүх л газраар явна шүү дээ. Тэгээ энэ мөн амьтанд маань ямар бар сав хэсэх цаг байх биш. Нээрээ үнэндээ хамаг цаг нь ажил гэр хоёрын хооронд л дуусчих. Хаана орох вэ? Харин хаашаа орох уу? Энэ их аятайхан газар вэ? Тэгвэл ийшээ орох уу? Биш. Хөө хэний чи би бүр бодоод ирсэн. Хоёул ийшээ оръё. Энэ гоё газар гэж яриад байсан шүү. Гоё дээ тийшээ орох юм уу? Үгүй яах вэ? Манай найзууд энийг их гоё газар гэж яриад байсан. Хоёул ийшээ оръё. За яах юм бэ? Тэнд байхад чинь энэ орох газар зөндөө Өөрөө хүнийг сонгож ил ямар сонин юм бэ чи. Ийшээ оръё нааш нааш. За чи үгүй чи заавал энэ рүү орох шаардлага байгаа юм уу? Үгүй чи тэнд өөр газрууд байна шүү. Гоё газар болсон уу? Үгүй чи тэнд гоё газар байна миний хөшөө. Хөшөө. Үгүй. Бас нэг өөр шиг юм гаргаад ирсэн. Зохицуулнаа. Зохицуулнаа гэж энэ миний ороолт ирсэн. Энэ хар даа. Тал нь хаа байна? Аа. Өгдөө босоо зүгээд талын нэг гэсэн тал нь байдаггүй. За мэ мэ мэ. Одоо яадгийг. Нэг дайрсан чи өөрөө зүггүй. Баярлалаа. Баярлалаа. Явна баярлалаа. Тэр таксинд очив. Ой. Хамгүй. Зохицуулнаа. За сайн байна. Явах уу? Явна, явна. Ёстой зэвүү хогноод явна. Байхгүй шүү, зугтааштай биш. За, суугаа. Микро орно. Микро орно. За. Би нэр муухай байгаа шүү. Чи хоёрын хоёр хүүхэн улаан цай зугтааж байгаа юм даа. Одоо ч ер нь тэгээд хүний хүмүүс муудсан үе байна шүү. Одоо хоёулаа нэг айлд очино. Миний хүү айлд ороод ухаантай байдгийн шүү. Аав нэг хүүхэнтэй танилцсан. Ёстой сайн эмэгтэй. Тэгээд хоёулаа ч гэрэлтэй амьдралын хөөж явж байгаа шүү дээ. Миний хүү нээрээ нэг охинтой юм гэсэн. Жоох хүүхэд юм. Их жоох охинтой юм лээ. Ааваа би дүүтэй болох нь дээ. <laughs> Миний хүү дүүтэй аятайхан хамт байж шүү. Сайн эмэгтэйтэй хамт танилцсан. Би юу яригдаад. Ямар гоё болцсон юм бэ? Арай дэндүү ганган болчих. Тэстэй гоё харагдсан минь. Ээж би баригдаад гэж битгий хамаагүй тэгээд бие бариад сандраад байгаарэ. За хамгийн гол нь тайван байгаарай заа юу. Миний хүү бууж. Бууж бууж. Бууж ээ. Одоо ч За би чемоданаас авч өгье би. Чемодан дотор бүр доор нь. Ой! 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 Э! Э! Гоё засч шүү. Гоё болсон байна. Миний адилтай болчихноо. Миний охин. Тэр хүн маань нэг жоохон хүүтэй юм гэсэн. Жоохон хүүтэй. Тийм жоохон юм билээ. Дүүтэй болох нь дээ би. Миний охин дүүтэй сайн харьцаж байгаа. Бид нар эзэнд баярлалаа шүү. За. Ээж ямар өндөр юм бэ? Та сая таксины хөрөнгө өгөөгүй юм уу? Өгсөө өгсөн. Би яагаад зугтаад байсан юм? Гүймээр санагдсан. Яв. Аль юм бэ? Нэг давхан тосоогүй чи одоо тосоод тахт яа. Зэлтэй нэг шүү. Ядарч байгаа болов уу гэж бодоод л. Тийм. Маань өрөөнийхөө тэмдгийг ав. Муухай хүн тийм. Бараг хүн бариад яваад байсан биш. Яа. Үгүй энэ бид ерөөсөө лифтээр явж болох юм шүү дээ. Одоо надад лифтэнд суух мөнгө алга. Хэзээ лифтэнд мөнгө өгч ийсэн. Олсон тасарна. За тийм ээ. Тийш байхгүй. Бараг юм сандраад юм чи. Яаж? Миний хүү айлд ороод аа. Аавынхаа үгээр байж шүү аа. Битгий тэгэл юм ямар юм үзэг юм шиг дайраад байгаарай. Ойлгож өөр юм болчих. Энэ зүгээр. Олсон юм аа, олсон. Юуг томроод байгаа. Юм олж болохгүй юу? Нэг зүгээр. Ямар гоё юм тийм бэ? Миний охин. Миний охин. Миний хөө. Айл дорой таанах хүүхээр уу гэвэл уугаал ид гэвэл идээд л яваараа мэдэв. Ойлгож байгаа юм. Аа үгүй юу. Зүгээр. За. Хүн юу зөв? Чи юу зөв юм? Өшөө байгаагүй. Үгүй байгаагүй. Энэ өдрөөс хойш одоо ийм байхгүй шүү дээ. Энэ юм шүү дээ. Балай балай. Би лам чи яг тэ сайн найз нарын хүчинд л болж байгаа шиг байна. Таны талаараа хэвтсэн мó сайн уу? Юу таны тал ёстой байхгүй шүү, би очророо л явцсан. За. Юу вэ та наа суц боодог юм, цус боодог юм чи нэг өөр нэг юм зориултын шар шар гэж дуугардаг. Зориултын юм чинь доогуур хүн тасгуудаар яваад хүрэлцэхгүй байна. Үгүй тэгээд наа чи юу вэ? Яасан миний үсийг болд яасан? Аа наа чи болох юм уу бохир орчих. Чиний үсийг судсыг бонгойлгочлээ юу ч үсэн яадаг. За. Энийг барь. Би юу? Би барих юм уу? За би барья. Өөрөө өөрсдийнхөө судсыг өөрсдөө бомбойлгоё. Бомбойлгоё. Наа чи хэзээний шиприз вэ тэр зүү тариа. Дарвалцаараа шаар минь зүгээр аа. Болохоор бидний гэр дээрлэхээр зүгээр аа. Юу гэсэн? Нэг л мөнгө төгрөггүй болохоор нэг мэд атглаа барай солиод энэ авчлаа зүгээр. За бомбо бомбо бомбо. Яа. Бомбо. За энэ би нааднаас чи айд намайг сатааруулаарай. Яа. Хэн бэ? Гэ сатаарууллаа. Дарвалцтай газараа дарвалцаараа чи зүгээр аа. Юу гэсэн үг бэ? Удаан Яг л нэг л гатгалтаар болно шүү. Яс хараа. Байж байгаа чи утсаар яриад юм байна. Шахалтаа та юу яриад байна уу? Жамцаагч шахаа. Шахалтаа. Чи юу солиороод байгаа юм бэ чи? Гэгээ цаг өдөр ямар нэгтэйгээ би шахалцдаг чи. Хардах юм аа олж хардаарай шаарна чи. Жамцаа. Чамайг тийчээ. Ер нь хол явахгүй шүү. Борцтой зай биш ш тэр юм. Чи чинь нэг тэр борц үнэтэй юм битгий авахаар наавгүй шүү дээ. За унтраач хэдэн нэг болно биз. Чи одоо зурагтаар гарч штэ. Үгүй чи борцтой борцтой юм шиг байлга л да. Тэр борцгүй чи би борцгүй л гэж хэл. Үгүй чи үзэгчид чи бид хоёрыг борцтой цай ууж чадаа борцгүй цай ууж чадаа гэж өнгөж харахгүй шүү. Чи өөрөө хэртэй дараа ирэхэд яах ингэж хашгичаад. Үгүй тэр чи үнэтэй үнэгүйг нь яриад л зурагтаар ягдах яадаг. За тэг хэн идэм юм. Ер нь үнэтэй байгаа борц. Үгүй одоо борцтой л юм шиг байна л да. Хасчиж болно үстэй энэ чи хасчиж болох юм байгаа үстэй. Хасчиж болно үстэй миний дөө. Юу тийм би чи одоо хашгичаад. За яваасай. Яг бүр энэ нэвтрүүлэг чи олохгүй. За. Үнэхээр гайхалтай цай чансан байгаа шүү миний ханчин. Ёстой л нэг амт гэж дээд уруулдаа хүргэмгүй дэргэдэх хүндээ нөгөө амсуулангүй гэж хайчаа задлаа. Нөгөө нэг манайхан чинь нөгөө шууд нөгөө задлчихдаг шүү дээ. Ёстой. Наа чинь байгаа шүү дээ хайж. За энд байгаа юм байгаа. Яг гоо тэ нөгөө хэрвээ хайч байхгүй бол бас нэг тийм яарсан тохиолдол. За миний хөө Өвч нэрээ уг нэг сайхан хүйтэн юм уу идэх үү? На цайгаа ууч. За тэгээ борцтой цайгаа ууч. Тэгээ яг үзэгчид бас гайхаж байж магадгүй. Энэ юу зүүж гисэн юм бол гэж. Энэ яг та тэгээ нөгөө би чинь өөрөө Чи миний медаль биш чи. А? Миний медаль. Тэгээ миний юмыг зүү тоглосоор байгаад минийх гээд бүр өөр юм шиг унтрааж да. Чи юм үзээгүй юм шиг байх юм. Миний медаль. Чи дугаа байж л да. Чи одоо юунд нь хашгичаа уу? Зурагтаар гарч штэ. Үгүй наа тэр медалууд авахгүй явж би толгойч зүүчихээ. Та нар л ингэж байгаа байхгүй юу? Та нар л ингэж байгаа байхгүй юу? Хүүхдийн медаль зүүчихсэн юм чи хүүхд үнэнийг хэлэхгүй яа. Нэрээ. Гэхдээ тэгэл минийх юм шиг л байл да. За чи битгий уурлал да яасан ядаргаатай юм бэ? Хасчиж болно үстэй миний дөө. За эхэлчих юм. Оо би нөгөө хяма тавих болчих. Энэ тэгээд яах вэ? Хүүхдүүд бас медаль зүүх дуртай. Бас яг хүн чинь бас нэг аливаа юмд орох тэмцээн уралдаанд нөгөө 60 совгон цувралдахад нэг нь түрүүлдэг гэж. Өө хям. За миний хөө. Миний хөө идээрэй. Тэгээд яах вэ? Тэгээд хүний манайх чинь бас их тийм ажилч юу айл нэр хүүгийн хичээл ном юу болж байна? Муу дандаа хоёроос салахгүй шүү дээ чи. Чи нэг хэдэн үг хэлээч. Би өөрөө өглөөл сууж байна. Аа Аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Аа тийм гудамар нэг цагаан самсаар зангиа өмсөөд цүнх үүрчээ тэгээд брюкэн дээр пүүз өмсөөд нэг сонин гуцлаад явдаг болсон байдгийг. Үгүй шээ. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап пап дуугаад бол. Яна. Хэзээ ч үнэмшихгүй шүү дээ. Намайг хаалга цохиод явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Тийм бэ? Поп дуучин тийм үү? Аа, поп дуучин гэдэг юм уу? Тийм, поп дуучин тийм үү? Тина. Аа. За би ёстой дуулаагүй болж байна. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унаж ирсэн. Шок. Өвөл хөлчгөр ёстой хасдаггүй сонин машин байлээ. Яг хөөрхий шоконд орчлоо. Үе. Ямар дуу дуулж ирсэн бэ? Яагаад вэ нөгөө өөрөө одоо хэлэнгүүт шууд мэднэ дээ, засан дээр ургасан сарнай. Чи гулгины хүүхдэд дуу юу юу? Цасан дээр сарнай ургаад байхдаа яадаг ямар? А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас хүн идэх штэ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харч тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Аа, хаалга онгойлгоод нам цохиод ухаан алдаад. Тэгэж гэмтэхгүй шүү харин. Бүр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг хэрэгтэй бол би зүгээр хаалганы завсраар нэг ганц 2000 цаас шоргуул юм мэдөө. Оо яг. Явцгаа. Үе би нөгөө Тиана байна. Цасан дээр ургасан сарнай. Бас би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихтай тэгвэл чи намайг танина л даа уулна. Үгүй онгойлгохгүй. Үгүй чи би яг жинхэнээсээ Тиана байна. За чи харин намайг онгойлговол тань шүү. Энэ чи байрны дарга шүү дээ. Үгүй энэ зурагтын нэвтрүүлэг яваад байгаа байхгүй чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчих та. Аа ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар хамаатай онгойлгохгүй. Чи ямар сонин би Тиана байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би Тиана танихгүй байна Тиана. Ийм нэгэн явдал X Production. Наадах унтраа да. Унтраач наадахаа. Хөөе балаа! Онгойлгочихлоо мөн овшоо. Чи одоо юу юм аа өмнөөс хөөш? Хэн бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа энэ харин үзмэрч Тиана юу юу? Та намайг халаатан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би холыг догсоод байгаа юм гөлөг минь заа юу? Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа онгойлго гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэртэйг яаж мэдэж байгаа юм? Энэ сонин дөрвөн хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тиана тэгээд Зерк Баска. Тэгээ олон догсоод байгаа ч юм наад хаалгаа онгойлго хаалга чи цөм цөхөн шүү. Яана ингээд онгойлгоогүй нь яг болж ингээ хайнын хаалга ингээд өшиглөө зогсож байдаг одыг өстө хараагүй байна. Чи юм одоо хэн бэ чи хэн болоод надад ингэж ярьж байгаа юм? Оо би харин Усны склад үү чи? Хой хаалгаа онгойлго өмнөх нь овшоо бацаанаа. Бүгийн гүн чааш. Яа хөргөдөө ингээд а бүр нэлээ мяарцаа юм а өөрөө. Айлын хаалга Одоо юм буцаад чи заяа. Хаалгаа онгойлго чи юм уу? Онгойлгохгүй. Хатан шиг чам. Цаг хэд болж байгааг мэдмээр байх юм. За маргааш уулзъя. Чи. Энэ манай гайгүй ёстой муу хүүхэд юм аа. Энэ ёстой муухай хүүхэд шүү. Чи хүлээгээч хойш. Чи байж чи. Чи 20 минут болно гэсэн 2 цаг боллоо шүү дээ. Хянан цай дуусч байгаа юм чи. Чи их мөрөө залуу юм аа. Аавыгаа мөрөө. Үгүй нэг охин харчихсан юу гэж мөхтөрнө гинэ. Хаанаас хаашаа нүүх гэж байгаа гинэ? Хотоос хаусаас хаус. Зүгээр байгаа. За хэмжээндээ л дайвалзсан шүү аа. Хэдэн өрөөний тавилга юу хаашаа зөөнө гинэ? Юугаар зөөнө гинэ? Аа? Гурван өрөөний тавилга. Хөө Чи бид хоёрын тавилга ерөөсөө энэ шүү дээ. Мань өөрхөн өрөөний тавилгыг ав. Энэ яг миний араас орлоо. 20 жилийн өмнө аав нь бас чиний насны зөгцсөн болно л гэдэг байлаа. Одоо хар. Зөгцсөн ч юм.